ДНХ хоёрчлогдох буюу репликацид ороход ДНХ-гийн гинж хеликаз ферментийн тусламжтайгаар сална. Ингэж салсан гинжүүдийг хооронд нь нийлэхээс хамгаалж SSB уураг гинжин дээр ирж суудаг. Энд SSB уургийг шар өнгөөр дүрслэн харуулж байна. ДНХ-гийн нэг гинж нь 5 штрих төгсгөлөөс 3 штрих төгсгөл рүү ДНХ полимераз 3 ферментийн тусламжтайгаар шинэ гинжийг нийлэгжүүлдэг бөгөөд үүнийг хөтлөгч буюу төрүүлэгч гинж гэж нэрлэдэг. Харин нөгөө гинжний нийлэгжил 3 штрих төгсгөлөөс 5 штрих төгсгөл рүү хоцорч өвөрмөгц байдлаар явагддаг учраас хоцрогч гинж гэж нэрлэдэг. Хоцрогч гинж тун өвөрмөгц байдлаар нийлэгждэг. Энэ гинжин дээр байрлах ДНХ-гийн хэсгүүдийг Оказакийн хэрчим гэнэ. Хоцрогч гинжинд РНХ праймаз ферментийн нөлөөгөөр 10 нуклеотид орчим урттай РНХ-гийн өдөөгчд үүсдэг. Дараа нь РНХ өдөөгч бүрийн байранд ДНХ полимераз 3 ферментийн нөлөөгөөр шинэ ДНХ-гийн хэсгүүд үүсдэг. Энэ процесс хэсэгчлэн давтагдан явагдана. ДНХ полимераз 1 фермент хоцрогч гинжнээс үүссэн шинэ ДНХ-гийн гинжинд байрлах РНХ-гийн хэсгүүдийг шинэ гинжнээс зайлуулдаг. Төгсгөлд нь ДНХ лигаз фермент Оказакийн хэрчмүүдийг нийлүүлэх үүргийг гүйцэтгэнэ. ДНХ-гийн репликацийн схем дараах байдалтай харагддаг. Үүнийг мөн ДНХ-гийн репликацийн сэрэ гэж нэрлэдэг юм а.